Юу вэ? Талын зурнууд амар хөөрхөн боостой. Алийн дөрөв задлах уу? Баруун уу зүүн үү? Hi guys. Ингээд unboxing маань part 2 нь эхэлж байна. Тэгээд түрүүн харуулсанчлан үлдэгдэл бараануудаа part 2 болгоод тэгээд та нарт харуулъя. Тэгээд хамгийн ихэнд болохоор би захиалсан савх байна. Энэ ингээд одоо би та нарт задлчаад харуулъя гэсэн. Nice. Би саяны задлж исэн савхиа өмсчлөө. Ер нь бол амар гоё материал. Материал нь угаасаа савх болохоор угаасаа амар гоё юм байна. Яг зурган дээр хийшгэ. Тэгээд ер нь бол ингээд богино ахгүй юу? Тэгэхээр нэг ингэж энэ хүртэл ингээд одоо бэлхүүс саваар ингээд дутагдж байгаа. Энэ бол энэ гоё юм байна. Тэгээ дотор тал нь ийм. Nice. За guys, энд бол 10-аас 10 өгөх юм байна. Энийний малгааных нь материал бүр амар гоё заа юу. Тэгээд би нөгөө нэг түрүүн өмсчихсэн нөгөө нэг хар цамц өстэй. Энийний материал уг нь ийм байх гэж бодож захиалсан. Гэтэ энэний материал ч гэсэн ялгаагүй гоё л байсан л та. Гэтэ энэний материал бол nice. Тэгээд энэ савх энэ хоёр бүр амар гоё хосолж байна. Энд бол бараг 10-аас 100 гэж байдаг бол 10-аас 100 л өгөхөр юм байна. За. За guys, дараагийнх нь. Дараагийнх нь бүр энэ амар хөнгөн байх юм. Сая саяны савхийг бариад энийг барьсан чи бүр амар хөнгөн байна. Аа. Оо энэ чи бүр зангиатай байж ш. Би энийг нөгөө нэг сургууль дээр өмсгөөд захиалсан байхгүй юу? Тэгсэн чинь энэ зангиатайгаа юм байна. Оо. Оо, материал нь бүр зангиа нэм зүгээр ийм сундаг эрзэн гэдэг лүү. Эрзэнтэй юм. Тэгээд нэг ийм жижигхэн. Манай анги угаасаа хар зангаа зүүдэг болохоор энийг хаяада зөв зүүчгээр л сүүлийн жилдээ бас ханцуугаас сураач өмсч үзье гэж бодов. За энэ боолт нь тэгэл яг боолт чи боолтойгоо болохоор би 10-аас 10. Өөс ямар боолтноос одоо юуг нь өвлөх вэ? Юуг нь өвлж оноо хасах вэ? Тийм үстэй guys. Бас нэг жижигхэн савлгаатай юм байна. Аа энэ нөгөө нэг наадаг цаас байна. Дэвтрэн дээр наагаад тэгээ нөгөө зургийг яадаг. Би яг энэ дээр гаргаад ирээ зөө. Яг энэ шиг ингээд наагаад тэгээ ингээд багш нар ингээд хайд ялангуяа биологийн багш зөө ингээд нөгөө нэг ийм хүний бие ийм нөгөө нэг юу эртэн мэртэн ингээд зурлаад байхгүй. Тэгээ тэрийг ингээд дагаж зурхад аюу хэцүү. Бас ингээд яг номон дээр байгаа зурган дээр ингээд тавингуудаа дагаж дээрээс нь зураад зурснаа дэвтрэн дээр наачаар яг ийм цаас ер нь амар хэрэгтэй. Та нар ч гэсэн аваарай. Дараагийнх нь энэ подол байна уу? Подол биш ч юм уу? Подол гэхэд ардаа бүр амар олон юутай байгаа юм. Аа подол мөн биш. Аа зүгээр энгийн ийм дээрээ зүгээр бичтэй ийм энгийн сул загварын хар подолк. Би энийг зүгээр тамир дээр бид нар нөө нэг тамирын хувцсан дээрээ ямар ч хамаагүй подолк ингээд сольж өмсөх бол хөлөрхөөр ингээд нэг хувцастайгаа гэж болохгүй. Тэгээ би нэг тамир дээрээ өмсөе гэж бодоод ийм зүгээр энгийн хар подолк авсан. Эний материал нь амар гоё. Юу ингээд ирсэн хувцснуудын материал нь бүр амар гоё байгаадах юм. Түрүүний part 1 дээр байсан хувцснуудын материал ч гэсэн бүр амар гоё байсан. Энэний материал амар таалагдлаа. Тэгээ өнгөн ч гэсэн нэг тийм сааралдсан сонин өнгө биш. Яг тасаар байгаа болохоор энд бас 10-аас 10 өгөхөөр амар хөөрхөн. Хөөрхөн бодол гэнэ. Юу вэ? Нонгоцсон байна уу? Тийм энэ ингээд тахааргүй. Даруулга. Гэхдээ миний хувцсан дээр одоо амар зохих юм шүү. Зохихгүй ч юм уу. Зохиж гэнэ үү? Манай анаа зохиж гэнэ гэдэг дүү маань зохихгүй нэг. Одоо нэг ийм даруулга яасан. Яг нэг хичээл дээр хайда үсээ ингээд Гоёор ингээ боогоог үедээ ингээ даруулга зүвчээр айгүй амар байт. Тэгээ би ийм даруулга авсан байхгүй. Тэгээ энэ энийг ингээ зүгээр байж хүн. Дахиад нэг даруулга гарч ирж магадгүй учраас нэг авчих. Энэ даруулга бол энэ нэг амар гоё зөөлхөн юм нэг юу гэдэг юм бэ? Яг өөч гэсэн зөөлхөн айгүй гоё байгаа болохоор энд ингээд 10 out of 10. Уутаадах юм. Энэ үгүй. Нөгөө нэг цамц байна гэж. Өө энэ арай жоох ирсэн үү? Арай жоохон жижиг ирсэн үү? Ардаа ийм бичгтэй. Ийм бичг нь бүр амар гоё. Тэгээ дээрэс нь яг нэг ийм өнгөтэй болохоор би шууд ингээ харангуут очиж захиалцах. Энэ бүр амар гоё гац тээ. Тэсний ингээд урталтай болохоор дээр уртлынхаа ингэр дээр нэг ийм жижиг бичгтэй. Тэгээ карматай. Энэ орчих юм байна уу? Аа, энэ нөгөө миний захиалсан одоо энэ хэрэглэж байгаа mic ний сав байна. Яг ийм хоёр ширхтээ ийм оролттой ийм mic захиалсан. Та нараас ингээд бичлэг мичлэг гэдэг бол иймэрхүү mic ингээд захиалахад ерөөсөө асуудалгүй. Яг ийм энгийн одоо ингээд дууралт мууралтнаас сонсчгаал ер нь бол энгийн ирдэг. Тэгээ одоо ер нь энэ үгүй. Аа. Авчаар. Нэг ийм авчаар захиалсан дан ийм мөнгөлөг өнгөтэй. Энэ нөө дүүфт хоёр амар ийм авчаар зүүх хоббит тахгүй юу? Ер нь бол ингээд авчаар ер нь ингээд хичээл хичээлд ингээд байнга авчаартай ингээд явдаг зөө. Тэгэхээр ингээд авчаар зүүчүүл хөөрхөн байдаг. Тэгээ нэг ийм мөнгөлөг авчаарнууд захиалсан. Бүгд ингээд хоёр хоёророо хос. Хөөрх юм байна. Энд 10-аас 9-ийг өглөө. За дараагийнх нь. Дараагийнх нь зүгээр харахгүй байж байгаа зүгээр мэдрэмжээрээ гарныхаа мэдрэмжээр сонгочих. Энэ хавхар. Оо энэ. Яа. Яа би энэ хизээ гарч ирэх юм бол би хүлээгээд байхгүй юу? Энэ ийм ноосон цамц ийм форм дээгүүр ингээд солонгос хотууд ингээд өмссөн байдэн штэ. Тэгээ яг ийм цамц захиалсан амар ийм гоё том товчтой ийм цамц захиалсан. Хөөрхөн боос тий амар тийм энгийн юм мөртлөө нэг тийм чамин яг форм дээр ингээд хүүхдүүд бас өмссөн байхаар айгүй гоё харагдаддаг. Карматай. Би түрүүний хувцснуудаа ерөөсөө өмсч үзэж харуулах байсан мөртлөө одоо болохоор өмсч үзэж харуулъя гэж бодсон. Ингээл л өмсч чинь. Гэртээ ч өмссөн болно. Юун дээр ч өмссөн ер нь болно. Топ, подолк гэтэргээд бүгдэн дээр нь өмссөн. Хөрх харагдах. Энэ угаасаа би бүр хизээ гарч ирэх юм бол гэж хүлээгээл байсан байхгүй юу. За тэгээ энд бол нэр 10-аас 10. Энэ үнэр нь яаж яах амар гоё. Юуны үнэрийг мэдэхгүй ч гэсэн амар гоё үнэр үнэртэй дэн. Тэгээ материал нь ч гэсэн амар гоё зөөлхөн. Nice, энд 10-аас 10. За тэгээд ч одоо над хэдхэн л өгүүлж байна да. Энэ ногоон юм байна. Энэ юу вэ? А энэ нөгөө оймсон. Энэ нөгөө нэг би энэ оймсон өмсний нөгөө нэг хар түрүүтэй гутал байсан шүү дээ энэ. Тэгээ энэ дээр ингээ өмсөе гэж бодоод ийм оймс захиалсан. За дараагийнх нь энэ нөгөө нэг цамцнаа. Яа зэрлэг задлчих. Энэ зүгээр энгийн цамцаа guys. Энэ зүгээр нөгөө нэг энгийн джинс өмд өмдөн дээр ингээд өмсөхөөр зүгээр энгийн. Тэгээ айгүй царайлаг цамц юм. Ийм. Тэгээд энэ цамцыг бодвол энэ цамцыг доогоор юуг байгаа шүү дээ. Энэ нь болохоор энгийн эрзэнтэй. Тэгээ энэ цамц байгаа. Мөрөн ийм доош унжив. Энэ бас хөөрх ирсэн. Энэ бас яг зураг шиг. Материал нь ч гэсэн амар гоё юм. 10 out 10. Одоо энэ нөгөө нэг торон цамц юм. Энэ ингээд дан торон айгу өмсчөр ингэж харагддаг. Ийм цамц байгаа. Тэгээ ингээд нүл торон болохоор дотоороо ингээд майк ч юм уу топ өмсөд өмсгөр аюу гоё харагдсан юм лээ. Ингээд дан торон. Ингээ өмсч. Nice. Тэгээ энэ 10-аас 9 өгч. За дараагийнх нь ёо дууслаа. Энэ юу вэ? А энэ юу? А энэ нөгөө нэг юу вэ? Юуп вэ? Би энийг нөгөө нэг энэ дээрээ ингэж өмсөөд тэнгүүтээ дээгүүр нь энийг ингэж өмсөөд ер нь миний төсөөллөөр бол амар гоё харагдана гэж бодож байгаа. Миний төсөөллөөр бас миний юуп нь энгийн сургуулийн юуп биш. Зүгээр юм жоохон загвартай ийм юуп байгаа. Одоо яг энэ хэсэг нь ингээд нулаастай ийм юуп захиалсан. Энгийн байвал зүгээр байх гэж бодоод тийм дан цулгуу тийм энгийний захиалсан. Гэтэ энэ хоёр бол амар тохирох хаа. Амар гоё харагдах байх гэж найдаж байна. Тэгээд дараагийнх нь юу вэ? Би бас нэг ийм цамц захиалсан. Энэ артлын зурнууд амар хөөрхөн боостой. Ghost дан сүнснүүд зөө. Нөгөө нэг Halloween-ы юугаар л гарч исэн загвар гэсэн. Тэгээ дан ийм сүнстэй. Тэгээ урталтай болохоор нэг жижигхэн нэг жижиг ийм сүнстэй. Тэгээ ийм энгийн модель нь айгу хөөрхөн зохицуулаад өмссөн. Би бас яг тэрэн шиг зохицуулж өмсөд эзэн нэг цагт бичлэг хийх байх. Миний бараа ер нь бол дуусчих шүү guys. Ер нь бол ингээд дуусчих. Би өрөөж дийлэхгүйс өрөөж дийлж гин. Тэгэхээр дуусчих гэсэн үг. Тэгээд энэ би түрүүн уутнаас нь гаргацсан юм аа. Энэ болохоор хараад мэдчил байгаа л үү. Ингээд зураг мураг нь харагдав. Пүүзний уут байгаа. Тэгээд хажуу талдаа ийм салхи нэвтэрхээр ийм хоёр хажуу талдаа ийм онгорхоотой. Тэгээ нэг ийм пүүзний уут. Шийлүүл заа юу. Тэг ингэж энэ дотор нь ингээд пүүзнүүдээ ингэж хийгээд тэгээд дээр нь юм уу эсвэл энэ хавьд ингээд оймс өмсөөгээд нэг тэгээд бие тамиртай үедээ эдэр аваад явчихна гэж бодоод ийм пүүз нуут авсан. Тэгээд ч өөр энэ. Энэ бас нэг угаасаа хэв нь харагдаад даруулгад нь харагдаж байгаа байх. Тэгээ ийм улаан өнгө. Энэ гоё ягаад тий. Гоё даруулга. Яг нэг тийм улаан хүрэн. Би өөр нь энэ жил ер нь улаан хүрэн өнгийн юмнууд амар дуртай болоод байгаа байхгүй юу. Тэгээ яг энэ даруулгыг хараа шууд л авсан. Шууд л захиалсан. Энэ бүр амар. 10 out 10. Энэ бүр амар гоё. Тэгэд одоо ер нь дандаа жижиг сажиг юмнууд үлдчихэж байна. Одоо яг доороос нь жижиг юмнууд гарч ирээд. Энэ болохоор ийм баллуур хоёр ширхтээ баллуур нэг ийм аюу цэвэрхэн тэгээд нөгөө нэг ингээд гаргадаг ийм баллуур авсан хоёр ширхтээ. Тэгээд нэг ийм 5 ширхтээ штринг авсан. Аюу хөөрхөн байгаа. Ийм штринг авсан байгаа. Тэгээ ер нь миний юмнууд дуусч байна guys. Энэ энд нэг юм байна. Нэг жижигхэн юм байна. Жижигхэн юм. Nice ас. Тэгээд ийм том Nice. Энэ бүр ямар гоё зөөлхөн бүтсэн. Энэ бол гоё юм байна. Яг л 10-аас 10 авахар юм байна угаасаа. Энэ үү? Оо. Одоо би нөгөө нэг шинэ гар авсан гэсэн шүү дээ. Тэгээд шинэ гарны маань гэрэл нь энд байсан байна. Дотроо унаад үлдсэн энэ арда. Одоо энийг ингээд хийгээд тэг ингээд гэрэлтэй болох хэрэгтэй байхгүй юу гэсэн чинь дотроо унаад үлдсэн байсан юм байна. Ингээд тодроод тэгээ юм гэрэл нь нэг нэмж чан харагдаж байна уу guys? Нэг анзаарахгүй тий. Өнөө баг дуусчих шүү guys. Одоо энэ одоо энд нэг ширхэг юм үлдсэн байна. Яригдаад юм олчлоо энэ. Энэ наадаг цаас энэ баригдаадсан. Guys, нэг юм жижигхэн юм гэж unboxing хийж заяа. Энийг захиалаагүй, зүгээр гараад авсан. Тэгээд нэг та нар сонирхуулъя гэж бодоод нэрта амар хөөрхөн байгаа нэг тийм чамин амар cute байгаа зү. Би нөгөө нэг түрүүч амар ойрын үед амар хэргэлдэг боллоо байхгүй юу? Тэгээд энэ түрүүчийг шууд хараал авсан. Нэрта одоо энд нь ингээд жишээлбэл ингээд нэг дуртай зураг ч юм уу хийгээд тэнгуут ингээд иргэний үнэлэх карт тренд хийгээд тэнгуүтээ энд нь ингээд бэлэн мөнгө хийж. Тэгээ энд минь ингээд хэрэгтэй зээшгүй явж явах хэрэгтэй юмудаа энд нэгээд уг нь хөвн явж. Эндээ ингээд хийгээд нэг юм авсаархан гэсэн мөртлөө юм хөөрхөн ийм түрүүч авсан. Тэгээ дахиад өөр хөөрхөн юм авсан. Тэгээ бас юм. Тэгээ улаан өрөн өнгөнд дуртай болсон гэдэг нь мэдэгдэж байна өөр ингээд юм болго маань ингээд улаан хөрөн өнгийг ер нь ингээд авахыг хүсэж байгаа. Тэгээ аюу хөөрхөн өнгийг. Тэгээ мэдээж эмэгтэй хүн болсон тань батг гарна. Тэгээ тэр хэдтэй батгануудаа зориулаад юм батганы наалт авсан. Хөөрхөн зургнуудтай байсан. Гэтэ би нэг хитгэхийг л авсан. Миний нүүрэн дээр нэг батг гараад идэггүй ч гэсэн хаяа гарахаар наа чи гэж бодоод. Тэгээ энэ нь болохоор ийм зүгээр од зүрхтэй. Энэ хоёр нь болохоор ийм анимашны дүрүүдтэй. Яг ийм хоёрыг авсан. Тэгээ энэ дотор уг нь энэ зүйл энэ нэг одтой амар хөөрхөн сувдан зүйл бүр ингэ нүдэнд харагдаад болдгоо. Тэгээ энийг тэгээ энэ бөгчтэй авсан. Ийм нэг сар гарын дахраа ийм гар маань амар хар харагддаг. Ийм нэг хоёр хөөрхөн юм авсан байгаа. Guys, тэгээд ийм мөгөөрсний имийг авсан хгүй юу? Одоо миний энэ талд маань пирсинг байхгүй, энэ талд маань пирсинг гэдэг байхгүй. Тэгээ энэ болохоор ингээд ийм тэгээд би бас нэрээ сая явчхаад ийм могоотой эмиг авсан. Ер нь ингээд мэдвэл тэр ингээд намайг үздэг бол ингээд байгалийн могоотой бүгд мөж зүудэн штэ. Тэгээ тэрнтэйг хослоод ийм могоотойг хөрхөн могоотой зөв. Одоо би танарт зүүж харуулъя. Ингэж харагддаг. Нарт ойртлоод харуулъя та. Ингэж харагддаг. Энэ бол нэг тийм амар чамин ингээд хоёр могоо гэсэн үг. Гэсэн гарандаа могоотой. Ер нь ингээд яагаад дандаа ингэ могоотой юм зүүдэг вэ гэхээр могоо ингээд нэгдүгээрт ингээд хил ам энэ тэрээ хар цагаан хил амнаас ингээд хамгаалдаг. Хоёрдугаарт ингээд нөө нэг баян болгодог болгодог гэдэг нэг тиймэрхүү юм яваад харан би амар могоо зүүж эхэлсэн байхгүй. Нэг баян болсон юм алга л та. Гэтэ хил амнаас бол хамгаалж байгаа хөө. Тэр могоо сайн шүү guys. Одоо нэг иймэрхүү юм давсан. Тэгээд энэ нэг жижигхэн ийм нэг аксессуарнууд эднэрийг би Babe Store гэсэн эннээс авсан байгаа. Тэгээд та нар ч гэсэн иймэрхүү хөөрхөн жижигхэн хөөрхөн чамин юмнууд авахыг хүсвэл ийшээ очиод аваарай. Өргөжлүүлээд бараагаа задлцгаая. Тэгээд амар гоё тэгж амар гоё болсон. За ингээд яг бараануудаа яжсэн чинь үлдсэн нөгөө 7 барааг яриадсан шүү дээ. Тэр бараанууд маань ирчлээ. Тийм болохоор одоо сая угаасаа яг бараанууд маань дуусчихсан хгүй танарт харуулад. Тэгээ одоо үлдсэн 7 бараагаа харуулцгаая. За тэгээ эхнээс нь задлцгаая guys. Хамгийн жижигнээс нь задлж тий. Oh my god, ямар амар наалтсан. Юу вэ? Эминий хослол байна. Эминий хослууд. Oh my god. Яа, энэ бүр. Ooh, guys. Nice. Яа. Яа. Шокерчлаа. Эхнээсээ эхлээд ингээд гоё юм гарч ирэхэд ирээд байхаар чи би яах юм бэ? Яа, энэ бүр ямар хөөрхөн юм бэ? So cute. Энэ том момын бол яа, энэ сүүлээс энэ хоёр дахь энэ хоёр моёр шүрэн мөрөн, тэгээд энэ жижигэн жижигэн бүр яа, амар хөөрхөн байна. Бүгд ийм өөр өөр загвартай. Зөв сонголт хийчихье. Би яг энийг хэр ирэх бол гэж одоо эмиг авах уу, яах уу гэж бодож байгаад сүүлэн захиалсан байхгүй юу? Зөв сонголт хийсэн байна. За, дараагийнх нь. Аа, энэ. Аа. Аа. Ой. Ойсох юм. Нэцта. Юу лээ? Аа, би нөгөө нэг ийм оймсоо захиалсан. Чи би чи нэг өнгөр ирэх юм багсан чи бүр гурван өнгөр ирчлээ. Воо. Болж ш, nice. Яг энэ дэр гарч байгаа энэ хөрөнгө гутал байгаа шүү дээ. Энэ хөрөнгө гутлыг гутлан дээгүр өмсдөг ийм урт оймснууд байхгүй юу? Яг дээдлийнх нь хэсгийг нуглаад өмсдөг. Үу, ямар хөөрхөн юм. Nice. Оо. Оноогоо өгөх мартсан байна. Энэ эмхэн эмгэндээ болохоор 10-аас 10, 10-аас 10 зав. Угаасаа бүгд амар гоё юмсан байна. Тэгээд би нэг л амьс ирэх багсан чи бүр 3 амьс ирчихье. Одоо 10-аас 10 10. Nice. Дараагийнх нь томоос жижигээсээ том руу явж байгаа болохоор яг юуг нь харж явахгүй. За, дараагийнх нь энэ. Юу вэ? Аа, вест, вест, вест. Энэ нөгөө цамсны дээвэр өмсдөг вест гэдэг да. Мөн үү? Амар худлаа хэлсэн үү? Аа. Тэгээд амар худлаа хэлчихлээ. Худлаа. Яг гаднаас нь хараад ийм вест захиасан болохоор вест юм болов гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь топ байсан маань, хар топ. Гоё материалтай топ байна. Энд 10-аас 9.5. Дараагийнх нь юу байгаа вэ? Маш сонирхолтой. Oh my god. Пигүүчнүүд байна. Энэ одоо ийм ихээр ирчих юм багтааш. Энэ хардаа нэгэн дотроо ингээ 3 гарч ирж байна. Тэгэхээр эн чинь ингээд 6 юм юу байна. Йоо, nice. Тэгээд ийм авчдаг авчаартайгаа одоо ингээд өсөндөө ороогоол ингээ авчижтэй штэ. Nice. Энэ пигүүж 10-аас 10. 10 10 10. Ямар гоё юм бэ? Ингээд нэгээр л ирэх байх гэж бодсон юмнууд маань амар олон ширхэг мэрхгээр ирээд тахаар бүр аа shit. Гоё на. Тэгээ хажуудгаар ингээд дүүнер ингээд ирсэн байгаа бол дүүнер ингээд амар чанга маг дуурайд байна л та. Тэгээ мик маань ингээд яагаад баг сонсож байгаа гэж найдаж байна. Тэгээ дүүнерийн дуу амар ороод байвал тэ бас дээрэс нь үзэж байгаа юмныхын зурагтныхын дуу бас амар ороод байв. Уучлаарай. Дараагийнх нь. Энэ юу юм болоо? Энэ чи бүр хайр одоо хайрын суурь хайрцтай юм шиг. Яа, онгойлгож чаддгүй байж хахад. Яа, энэ нөгөө нэг аа, ямар зэрлэг юм бэ? Ингээд ийм багц ахгүй юу? Энэ ингээд дотроо 3 ширхэг харандаа, 2 гортог. Тэгээ энэ цаасны хутга, тэгээд харандааных нь запас баллуур, тэгээ дахиад хар баллуур. Тэгээ шугам, скотч. Энэ одоо юу юм болоо? Тэгээд 3 төрлийн шугам байна бас. Оо, nice. Гэтэ би энэ ингээд улаан билүү хар савтай зэхээс санагдаад байх юм. Гүү юм болов. За мэдгүй. Би ч гэсэн 10-аас 10. Гоё юм байна. Nice. За одоо ингээ хоёр хайрцагтай мүлдэж байна. За хоёр хайрцагтай юм хоёулаа угаасаа гутал байна. За одоо тэгээд ямар ямар гутлаагааг харцгаая. Алийн дөрөв задлах уу? Баруун уу зүүн үү? Okay, би дандаа юмны барууныг сонгоно. Барууныг сонгоно. Patient. 3 2 1. Ой, онгойхгүй ш. Аа. Oh my god. Яа. Guys. Ямар хөөрхөн цэвэрхэн юм бэ бүр яа. Йоо, энэ бүр ямар хөөрхөн юм. Nice, nice, 10-аас 10. Энэ гутлууд угаасаа бүгд энэ нөгөө нэг түрүүн гарч ирсэн гутлнууд ч гэсэн бүгд бүр яг таарчсан. Бүр үнэхээр гоё. Өмсгөл өмсгөл бүх юм яг гоё юмсан зэрэг. Энэ ч гэсэн одоо тийм л юу ч гэсэн бичлэгнийхээ дараа өмсч үзнэ. 10-аас 10. А дараагийн хайцтай. Энд угаасаа юу байгааг мэдэж байна. Угаасаа гарч ирээгүй одоо ганц л гутал байна. Харагч нь уу? Үдээс нэ. Тэгээд хөөрхөн уут мууттайгаас. Өмнөх гутлууд ерөөсөө юм ууттай байгаагүй. Ууттайгаа nice. Тийм ээ, ингээ харсан байлгүй дээ, энэ кет байгаа. Тэгээ би цав цагаан кет авахтаа жоохон итгэлгүй л байсан л та. Гэтэ яг хуу хүн чинь бас нэг кет байх хэрэгтэй шүү дээ. Тийм кет авсан. Nice. Оо, ямар гоё зөөл хөлтэй юм. Nice, nice. Хөөрхөн юм байна. Хөөрхөн юм аа. Яа, so cute. 10-аас 10. Nice, nice, nice. За за, тэгээд энэ хүртэл ингээд үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Миний бараа ингээд дуусчгаа. Одоо ингээд бүгд ирээд ирсэн. Одоо ирээгүй үлдсэнийг ч хэрэг бараа байхгүй. Nice. Гал гал энд nice. Йоо, энэ сүүлд ирсэн хоёр гутал бүр. Ярих юм алга. За тэгээд энэ хүртэл бичлэгийг маань үзсэн хүн болонд баярлалаа. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзцгаая, guys.